Засгийн газраас уул уурхай эрд соёлгаас бусад төрлийн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх, гадаад худалдааг эрчимжүүлэх, хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор хилийн боомтуудын дэд бүтэц техникийг шинжлэх бүтээн байгуулалтыг өргөнүүлж байна. Энэ хүрээнд баруун бүсийн нефтийн бүтээгдэхүүн импортлог гол боомт болох Боршоо боомтыг Азийн хөгжлийн банкны 22.5 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлээр өргөдгөн шинжлэх ажлыг хийж өнөөдрөөс бүрэн хүчин чадлаараа ажиллаж эхэллээ. Манай сурвалж баг Увс аймгаас мэдээлж байна. Монгол Улсын Засгийн газраас 2023 онд боомтын сэргэлтийн үрэнд нийтдээ 8 боомтод бүтээн байгуулалт өрнүүлж байгаагийн нэг нь Боршоо боомт юм. Бүтээн байгуулалтын үрэнд 21 барилга байгууламжийг өргөдгөн шинжилснээс гадна 3 га талбайд бас автоцамыг бий болгосон байна. За түүнчлэн одоо зорчигч болон ачаа тээврийг хамгийн хялбар түргүү хугацаанд нэвтрүүлэх боломжтой сүүлийн үеийн техник технологиг мөн энд одоо байршуулсан байна. За миний арт харагдаж байгаа энэ одоо гайлийн хяналтын рентгений хувьд бол 5-10 секундын дотор тухайн одоо машинд бүрэн хяналтыг хийгээд хил нэвтрүүлэх юм боломжтой юм байна. За өмнө нь бол одоо гашин сухат замын үдгсэн 2 боомтод энэ дөр эртгээ нэг бий болгоод байсан бол Боршоо боомтын хувьд 3 дахь боомт нь болоод байгаа юм аа. За Боршоо боомтын дид үдцийг өргөдгөн шинжилснээр өдөрт нэвтрэх тээврийн хэрэгслийн тоо 3-аас 7 дахин, за зорчигчдийн нэвтрэх хүчин чадал 4-өөс 5 дахин нэмэгдээд байна. За ингэснээр Монгол Оросын холбооны улс хоорондын олон улсын худалдаа тээврийн коридорыг хөгжүүлэх, за цаашлаад 3 дахь хөршүүдтэй холбогдох эдийн засгийн бүс болгон хөгжүүлэх боломж бүрдэж байна. Монгол Улсын засгийн газар бол Оросын холбооны улстай 3 бүлэг бараа. Тухайлбал махан бүтээгдэхүүн, арьсшир хийсэн бүтээгдэхүүн, ноос нолороор хийсэн бүтээгдэхүүний гэсэн 3 бүлэг бараа одооны дотор 375 барааг Оросын холбооны улс руу гайлын татваргүй тоо хэмжээний хязгаартгүйгээр гарах хэлцээрийг хийгээд дуусгасан одоо албаж ах юм шатандаа бол явагдаж байна. Тэр манай энэ боомтын бүтээн байгуулалт яваад ашиглалтанд орсонтой холбоотойгоор Оросын холбооны улс хандгай талын одоо боомтын бүтээн байгуулалтаа зургийн нэгэд хөрөнгө санхүүгөө шийдээд бүтээн байгуулалтын ажлаа эхлэхээр одоо бас хандгай талд одоо ажил эхэлж байна. Тэгээ энэ ажил дуусахаар бол энэ 3 улсын иргэд нэвтрдэг энэ одоо нөхцөлийг бол одоо ажил хэрэг болгож бүрдүүлэх нэ гэдэг ийм одоо шийдвэр яриаг бас сая хийлээ. За Боршоо хандгаад боомтоор нэвтрсэн зорчигч болон автоэврийн хэрэгслийн тоо сүүлийн 4 жилийн хугацаанд 25% өссөн байна. За ялангуяа Оросын холбооны улсын бүгд найрамдах туваа улсаас аял жуулчлал болон худалдаа 8 хийх зорилгоор ирэх иргэдийн тоо 9 нэмэгдэж өнгөрсөн жил 126 мянгад хүрчээ. За тэдээ сарда 1 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний рубльтэй орж ирж орон нутгийн иргэд бизнес эрхлэгчдийн борлуулалтад эерэг нөлөө үзүүлж байгааг хэлж байна. Монголчууд та нар Оросоос ирээд нойлын засаас өгөөл. Харин эсрэгээр манайх нь танаахаас очил нойлын засаас өгөөл гээл. Хоёр талд л удаа хүмүүс чинь тэгэл аль хэргэл сурсан юм. Тим ачаагаараа л аадах шиг юм шүү дээ тийм. Боомтыг сайхан боллоо, урж барах. Зөрчигч бас их явж байна, туваачд бас их явж байна. Зам харгуу сайн болсон. Боршоо боомт ийхүү дид үдцтэй бүрэн шийдвэрлэж олон улсын стандартад нийцсэн барилга байгууламжтай болсноор нэвтрэх гадаад иргэдийн тоог ойрын хугацаанд 200-аас 250 мянгад хүрэх зорилт тавиад байна. За боомтын сэргэлтийн хүрээнд энэ жил цагаан уур, хавирга, булган боомтын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэхээр хөрөнгө оруулалтыг шийдвэрлэжээ.